Манайх ингээ онцлуулчаад хайчдаг. Онцлуулсан бол эрүүл байна. Эрсдэл хүчин зүйлтэй байна. Завсрын өвчин зүйлүүд нөлөөлөд байна те. Өшөө хэрвээ энийг ингээ цаашаа арга хэмжээ авахгүй бол өвчин эмгэг архаг мөнхийн эмчилгээ шаардах эмгэг болох гэдэг шүү л гэдгийг хэлээд байгаа зүйл тийм үү. Тий. Тэгэхээр яг энэ цаг мөчтөр та хэрвээ эрс дэлгэрүүлэгт орсон байгаа бол эрс дэлгэрүүлэхээ үр дүнгийг хараад үзээрэй. Байх ёстой лавламж хэмжээ түүнээс ихсэн багсан хэмжээнд ямар нэгэн тэмдэглэгээ байна уу юу? Тийм Тий. ээ? Энийг харчих юм бол Хэрвээ ямар нэгэн тэмдэглэгээ байх юм бол мэрэгжлийн эмчтэй очоод тий. 10 жилийн дотор үүсэх эрсдлийг тооцоолаад ингээд тооцоолох хэрэгтэй. Тэгээд энэ маань юу хэрэгтэй гэхээр хүмүүс би тэзээ үзүүлэхэд дандаа л нарийнсалтай гардаг. Хід байж байгаад хід болж ахаад байгаа динамик мэдмээр байна тийм ээ. Тэгээд би хід байсныг хід болгож бууруулвал би удирдах гин гэхий. Тэгээд хэрэг би арга хэмжээ авахгүй бол хэдэн жилийн дараа ямар эрсдэлд хүрэх юм бэ гэдгийг заавал тооцоолж авах хэрэгтэй. Зөв.